Манай амралтаас ийм гоё өрөм өгсөн байна. Гоё боорцог, талах, сүүтэй цай. Өглөөний цай. Өглөө нэг гэсэн хоёр хоёр. Ингээ өдрөө маань харшил хөдлөөд бүр аялангаа алдаж байгаа. Хамгийн хэцүү нь мэд наашаар жаахан харшил хөдлөөд. Тэр. Энэ хүн бол үнэхээр сайхан амарсан шинжтэй харагдаж байна. Түрүүн бол унтж байгааг нь харахад бол яг нэг Кунг фу панда унтж байгаа юм шиг л харагдаж байна. Йоо, би ч өөрийгөө гүнжиг унтдаг л гэж боддог шүү дээ. Яа. Тэгсэн чинь та нар буруу байсан. Аймар хурдан өглөөлчлээ гэж байгаа. Юу? Аймар хурдан. Хурхраа унтаадсан юм биш үү? Солиороо. Аа тэр тэгээд хүнд ихгүй мөө. Юу яриад 9-ээс ирж өгсөн чинь та нар заа гэж хэлсэн. Таныг хамгийн сүүлд ирэх байх гэж бодсон шүү дээ. Би тэр тэгсэн чинь түрүүлээ боссон юм. Унтуулаад байвал унтуулаа унтаал ахар шинжтэй дураагүй. Тэгэхээр нь бослоо шүү. Энэ хулаан босоо. Босноо. Нүүр амаа угаа. За наашаа авч. За манайхан хөөрхөн болчоод эргээд уулзъя. Баяртай. 'Cause you're a treat so special. Аялын ерөнхий ивээн тэтгэгч маргааш илүү сайхан арьстай байхын төлөө Clearasil брэнд. Ивээн тэтгэгч эрүүл орчин, эрүүл мэнд Dettol брэнд. Ивээн тэтгэгч хүчтэй бай. Target энергийн ундаа. Ивээн тэтгэгч Crush on Crush. Crush брэнд. Дэлхийн хамгийн олон төрөлтэй Good Day Soju. Ивээн тэтгэгч Americ Notebook, Top Laptop Tech Store. Ивээн тэтгэгч Хаан хүнс Impex. Таны гэрт төгс амт Meat Master брэнд. За, одоо нүрээ угааж яваа. Clearasil gel wash. Гэхдээ миний батга гайгүй болчихсон юм шүү. Боллоо. Яг юм хийж. Хуудан гарсан чинь Ингээд хөөсрөөд нэг хүнийг энэ айгу оруулж ирээ тийм гоё өндөртэй. Харалтаа над нэг юм. Энэ чинь аймар улаан байсан батга мат хатцсан байна. Энэ ч гэсэн би өглөө авсаа ингээд нүрээ гээд бариад үтсэн гээд хөндүүртэй юм байгаа л. Тэгэхээр Clearasil-ийн ер нь хурдан эдсэн үнэн юм нөө. Бас үнэр нь их гоё юм биш тий. Тийм л. Сэнгээс оо энэ сойз биш. Оо сойз. Тэгээд угаачаад дараа нь ардаас нь энэ Clearasil-ийн энэ Rapid Action Clearing Toner гэдэг энэнгээр ингээд шавшчихдаг. Тэгэхээр бас аймар Зүгээр юм байна. За одоо өглөөний цайгаа ууж ийн. Хаан хүнсийн энэ тамт ингээд талхан дээр арилаа идэж гин өрөм байна. Бас энэ зайц байна. Энэ нь болохоор энэ зайц байна. Энэ Гранд хян байна. Аймар гоё зохицол. Аймар гоё. Аа, кола. Чи миний хоёр бидний сургалт Энэ болохоор энэ бас юм. Coconut-тай pineapple-тай Target. Одоо бид нар цайгаа уучаад бичлэгэндээ гарлаа. За, ингээд хамгийн ахмад насны хүндээ цайгаа хийж өгдөг байгаа. Йой. За, ахмад насны хүмүүс цайгаа уусан. Сайхан багш байна хөөрхий. Биеийн тавираа явж байгаа шинж таагдаж байна даа. Хулаа. Хулаа. Хөөе хулаа. Яа үзэгч тарыг гинэ. Ингээл бид нар байж энэ даа. Тэгэхэд гадаа бороо ороод бичлэгээ хийж чадах юм болов уу чадахгүй юм болов. Ийм л юм гадаа. Нар байх. За ингээд сайхан. Энэ би цааш амар Наа чинь хаус бикс яадаг зайц. King Camper Salami. King Camper Salami гэдэг. Тийм. Ингээд өдөр маань ингээд зайц идэл талх идэл өрмөө нэг дээш нар болчих. Өрөм бараг дуусч. За өрөм яг гоо түрүү харуулсан уйн ингээ өрөм байсан сүүтэй цайтай. Цөвөн сүүтэй цайтай. Цөвөн. Би нөгөө нэг энэ бичлэгтэй зайцснаас яг татгалзаж чадахгүй байна. За. Энэ хар даа. Хямдаа талах дээрээс нь хажууд нь А нөгөө бяслагтай зайцсан тий. Зайцаа барьсан идчих. За энэ гэхдээ айгу гоё юм аа нээрээ тий. Атраа юм. Үнэхээр За би бүр нэг нэг идэж байна. Target Coca-Cola. Биш кола, кола, кола. А түмэн дэмбэрэлт маань бол их сайхан идэж сунаа. За ингээд манай нөгөө төнхлийн амралт маань сайхан хоол хийж өглөө. Идчихлээ, бороо ч зогсчлоо. Одоо бид нар хайрт үеэл гэдэг бичлэгээ хийх гээд манайхан ч одоо бэлтцгээж байна. Дүүгээ битгий уйлуулаад байв. Квэм манай хулан чинь ажилтай шин. Тэр арай. Хулаа. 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 А тэр нэг сүнсээ хүлээн суугаа хүн байна. Би ч өрдөөсөө завсар гарвал унтаал зай гарвал Идэл гэж. Идэл боломж гарвал уугаал гэж. Уугаадаа. Гэхдээ чи ундаа мундаа ус мус уудаг юм уу? Таргет их уудаг даа. Уудаг гэхээр л заавал архи байх хэрэгтэй юм хайш. За яах вэ яах. Сонин шүү дээ та нар. Энд ээжтэй гоё юм гэдэг юм аа. Наад дээр чинь хулан өмссөн юм шиг харахаж байгаа айгаад идэв. За. Энэ ингэ зовоод. За манайха бичлэгүүдээс гялзуулаа чи. Яа. Хурдл гэж. Юу юм байхгүй. Яава. Манайха. Яава. Гарна л та. За тэгээ одоо бичлэгээ эхэллээ. Сайхан байгаль сайхан байна. Ингээ уул ус. Энэ бол ийм гоё байна. Энэ төнхлийн уулнууд бол үнэхээр бас гоё. Өндөр өндөр уулнууд байна шүү. Бас юм хараас урдмар. Аа дүүгээ битгий уйлуулаад ээ. Сайхан байна. Тэнгэр нэг иймэрхүү бороо хайлтай туслаа л тэгэл. Маргаашнаас нар гарах юм шиг байна даа. Бодлын гүнээс бороо болж ороосой. Аялын ерөнхий ивээн тэтгэгч маргааш илүү сайхан арьстай байхын төлөө Clearasil брэнд. Ивээн тэтгэгч эрүүл орчин, эрүүл мэнд Dettol брэнд. Ивээн тэтгэгч хүчтэй бай. Target энергийн ундаа. Ивээн тэтгэгч Crush on Crush. Crush брэнд. Дэлхийн хамгийн олон төрөлтэй Good Day Soju. Ивээн тэтгэгч Americ Notebook, Top Laptop Tech Store. Ивээн тэтгэгч Хаан хүнс Impex. Таны гэрт төгс амт Meat Master брэнд. За одоо бид нар зураг авалтаа хийгээ явж гин. Тэгээд гол руу очино. Хай. Их жаргал эгч. Би хөдөөний охин. Би хөдөө дүртэй байна. Sorry. Чи л бар биш юм да. Sorry. Sorry. Бороо орж исэн. Тэгээд зогсоол бид нар зураг авалтаа эхэллээ. Аймар норж байна. За бид хэд одоо хаа улсынхээ махыг шараад идэж байна. Аймар гоё. Meat Master. Тэгээ манайхан бүр уралдаад идэв. Өөхтэйгөө бүр аймар гоё амттай байна. Тасархай. Мм. Нэг бэлгээ хата зүсэд өгч. За, бэлгээ ах. Лээ. Влог явж байгаа шүү дээ. Энд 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 энд. Сайн байцгаана уу? Гэсэн юм уу? Өөхтэйгөө бүр гоё юм. Баг гэсэн баг. Аймар гоё. Үнэхээр best of best. Кола Бидэнд бас кола байгаа. Гол нь аягүй их зөөлхөн юм уу? Аягүй зөөлхөн. Тийм. Аа түн бас гялзуурсан байсан. Энэ чинь аймар их мах хишээд тавьсан шүү дээ. Гэхдээ аймар гоё юм аа. Тийм аа. Тэрнээс нийтэд манай. За би Би тэгэхээр сая нөгөө нэг ус мах идэ, ус мах идэ гэдсэн шүү дээ. Тэгсэн чи ус. Усынхаа махыг идэ яваадсэн шүү дээ. Тэгсэн чи нээрээ л бараг төсч. Яг ингээд устай ч мах идсэн юм шиг гоё юм байна. Аа. Манай нас сайхан сайхан юм ярина. За хоолнд хэр вэ? За сэтгэл бол янз юм. Энэ гэхдээ юунаас ондоо юм байна. Юу лээ. Чи юу сангимсалнаас уу? Тийм, сангимсал. Сангимсал чи өөрөө арай өөр талынх нь мах байдаг байх тий. Тийм, амт нь шал ондоо. Тэгээд энэ бол бас таалагдж байна. Хоёулаа таалагдж байна. Жишээлэх юм бол одоо энэ ингээд гахааных нь зурагтай. Зургийн яг аль хэсэг гэдг нь энэ арай ингээд ийм байгаа байхгүй. Тэр яг гол мах нь. Хаан улсын импекс гахаа стейк ясгүй. Заавар гээд ингээд ингээд. Дээд зэргийн Монгол гахаан махыг тусгайлан сонгож гар аргаар бэлтгэв гэж байгаа байхгүй. Дөрөв. Аа түр. Ийм мах идэж байгаа түр. Итгэж чадахгүй байх шиг байна. Чи түнхэлд те дээд зэрэглэлийн чи гахааны стейк идэж сууж шít. Энэ нь одоо Магадгүй энэ миний хувьд их болох. Би аягүй өөр азтай хүн. За кола. Манайхаан одоо энэ сүүлийн махнуудаа маш ингээд амандаа байлгаж байгаад тий. Яг 5 биш үү? Яг 5 бай. Яаж чад яг 5 байна. Энэ миний. За би энийг хамгийн цахлынх нь авчих. За би тэрийг нь авчих юм. За тэгсэн. За тэр. Аманд ороод хайлж урсах мэт. Хосгүй ам. Хамгийн сүүлийн мах. Амандаа Энийг ингэж идэх. Удаан тамшаалаар гэсэн. Аа. Энэ хардаа манайхан над руу хардаа бүгдээрээ. Жоохон ингэж нэг энэ хоёр талд энэ дараа нь бас гаргаж ирээд сорхож бас гоё байхгүй юу? Үлдээгээд. Энэ талдаа үлдээгээ. Аа. Одоо ийм их махтай тэр хүн болж ш тэр хүнтэй их сайхан харьцахгүй. Яа, тэгтээ аймар гоё Тэгээ бөөнөрөө юу яа юу? За тэгээ үнэхээр гоё байлаа те. Гоё байлаа. Манай хоёр таалагдсан уу? Аймар. За. За бид нар зураг авалтанд гарлаа. Гадаа ч сайхан бороо хор зогсоод их сайхан биш шүү дээ guys. Тийм ээ. Аялын ерөнхий ивээн тэтгэгч маргааш илүү сайхан арьстай байхын төлөө Clearasil брэнд. Ивээн тэтгэгч эрүүл орчин, эрүүл мэнд Dettol брэнд. Ивээн тэтгэгч хүчтэй бай. Target энергийн ундаа. Ивээн тэтгэгч Crush on Crush. Crush брэнд. Дэлхийн хамгийн олон төрөлтэй Good Day Soju. Ивээн тэтгэгч Americ Notebook, Top Laptop Tech Store. Ивээн тэтгэгч Хаан хүнс Impex. Таны гэрт төгс амт Meat Master брэнд. Одоо би явна. Тэгээ чамд эднийхээ үлдээч за. Хөөх. Болох юм уу? Болно бол. Бүгдийг үү? Тийм ээ. Тэгээ чи яг миний хэрэглэ гэснээр хэрэглээрэй за юу. Буцаж чи би бас өөрөө авч. Баярлалаа. Хөөх, ёстой янз юм. Зүгээрээ зүгээр. Чи тэгээ хэзээ хотод ирэх юм? Би удахгүй очно. За хурд ирээрээ за. За. Сайн яваарай за. Тэгээ намайг бас уучлаарай. Вау. За. Жоохон мэдэхгүй юу. Мэдэхгүй за амар тааш мэдэхгүй. Тэнэгтэл сууж байна. Юу бодож хэвтэж байна та? Байгалийн сайхан. Хүний муунуудтай. Хүний сайнуудтай. Ингэж л их нялуурдаг болцгоочод сүүлийн үед. Үгүй яг сүүлийн үед биш. За мэдэхгүй. Аа намайг. Энийг аваач. Нэг л лазан хөдлөө. Нар гарсан чинь бүр лазан хөдлөө. Төмкө. Нүрээ цэвэрлэх гээл. Найз чинь Кларас хэлүүлдэж явсан уу? Тэгээ би баярлалаа заа гэж хэлсэн. Бүгдээрээ л нэг юм Үклээ үкүүлээ лээ лээ лээ. Ямар эвгүй болцгооч вэ энэ хүмүүс чинь хамт байхад бас. Бас жоохон эвгүй хүмүүс биш. Ерөөсөө муудаж бариагүй байж бид нар чи яасан эвгүй болчихвоо гэж. Үгүй энэ тэнд галзуу хүмүүс шиг ингээ орилолтод байгаа байхгүй. Би бол сайн учир нь ойлгохгүй л. За байгаль бол үнэхээр сайхан байна уу. Бас энэ тосч авсан болсон болсон. Бас үнэхээр сайхан хүмүүс байна. Хоол унд сайтай. Сайхан байна.